Өглөө хөтөлбөр үргэлжлүүлж байгаа үзэгчтэй. Үзэгч та бүхэндээ өглөөний зочлон оолцоход бэлэн болсон байна. Өглөөний зочин маань студид манай хүрэлцээрсэн байна. Өглөөний мэнд төргий сайхан амарсан уу? Сайн байна уу? Сайхан амарцгаасан уу? За өглөө бүр үзэгч та бүхэндээгээ за хэрэгтэй одоо мэдээллүүдийг өгдөг гайхалтай зочтой оолцолдог байгаа. Энэ удаагийн манд даваар соёлорлогийн сургуулийн радио телевиз медиа орлогийн сургуулийн багш доктор Цингэл хүрэлцээрсэн байна. За хүрэлцээрсэн танд маш их баярлалаа. Баярлалаа. Та бүхэндээ өглөөний мэнд төргий. За бид бүхэн үзэгчдээ за кино урлаг, Монголын кино урлаг за ер нь ямар хөгжил дэвшилтэй явж байгаа. За олон улсад бас хэрхэн яаж кино наадам бас хэрхэн яаж оролцох талаар бас тодорхой мэдээллийг өгөх гэж таныг урьсан байгаа. Бидний урилгыг хүлээн авсанд маш их баярлалаа. За юу дүрэнд ярилцлага яг гол сэдв болох кино урлагийн талаар яриа. Ер нь манай Монголын кино урлаг таны харж байгаагаар за таны судалснаар ер нь дэвшил хөгжил хэр урагштай. Яг хо сонирхолтой л асуулт байна. 1936 оноос хойш тий анх кино хийж сураад за зөвлөлт холбоод улсаас кино уран бүтээлч дээрээ за монголчууд кино зааж өгөөд тий дараа нь германуудтай өнгөт кино хийж сурах гих мэтчлэнгэр бол ерөөхдөө төр өөрө продюсерийн үүрэг гүйцэтгээд кино урлагаар дамжуул соён гэгэрүүлэх үйл ажиллагааг нэлээд идэвхтэй явуулж байсан. За тэгээд нийгэм одоо өөрчлөгдсөн 1990-ад оноос хойш бол яг одоо энэ төрийн үүрэг бол хов уран бүтээлч рүү шилжсэн гэж хэлж болно. За тэгээд мэдээж хов хүмүүс уран бүтээлээ хийхэд өөрсдийн үзэл санаа хүлээж байгаа хариуцлага их мэтчлэнгээр их олон одоо ургалч үзэл бол гарч ирсэн. Гэвч нэгцэн одоо бодлого байхгүй байсан учраас бол нэг төр зур саармагжиж одоо хөгжлийн явц бол удаашширсан гэж хэлж болно. За тэгээд ер нь бол 2000-ад оноос хойш ер нь 2003 оноос хойш техник технологи хөгжүүлж гисэн дэлхийн тахинд нилээд одоо өөрчлөгдөж кино театрууд өргөнөөр байгуулагдаж 3D технологи одоо үүсэж тий манад ч гэсэн анх тэнгис кино театр одоо өргөө кино театр гэж үүсээд бас нилээдгүй хугацаа өнгөрсөн байна. За энэ хугацаанд бол одоо орчин үеийн кино салбарын хөгжил бол бас нилээд ахиц дэвшилтэй байсан. 2015 оноос 18 онд ер нь одоо их тийм хөөсрлийн үе байсан юм да. Яг одоо шинэ үеийн уран бүтээлчд маань шинэ кино хийж ийн болж ийн бүтж ийн гэдэг бүгдээр одоо хошуурын кино урлаг руу одоо орж чадах чадахгүй хүмүүс одоо тий оролцож исэн бол одоо нэгэн хүний насаар одоо зөөрлж ярих юм бол нэг 21 нас хүрсэн нэг арай очиа мэддэг болоод нэг юм насан турсан хариуцлагатай үе ер нь бол уран бүтээлчдийн үед л ирж байгаа юм болов уу да гэж бодож байна. За манай кино урлагийн бас уран бүтээлчд маань нилээдгүй сүүлийн жилүүдэд бас гадаад кино наадмуудад бас уран бүтээлүүдэд нэлээд сойх болсон. Тэгэхээр гадаад одоо энэ уран бүтээлүүд наадамд нь уран бүтээлээ сойхын тулд ямар шалгуур юуг хангасан байх ёстой юм Монголд? Тэрийг бас үзэгчд мэн сайн мэдэхгүй байгаа. Одоо яаж шалгуураар идэнгээ ингэж бүтээлээ явуулаад байна, яагаад байна гэдгийг бас сайн ерөнхийдөө сайн мэдэхгүй байгаа гэж бодож байна. Яг хоо ер нь бол кино бол одоо анх үүсээд арилжааны болон арилжааны бус чиглэлээр хийгдсэн байдаг тийм зарим нь удаа яг найруулагчийн үзэл санааг үзэгчтэй хүргэх эсвэл зарим нь одоо эдийн засгийн ашиг сонирхолтойгоор хийгдсэн тийм яг одоо энэ зарчмаар бол кино уран бүтээлүүд бол төрж гарч байгаа. За олон улсад бол одоо Холливуд гэд тийм ер нь арилжааны кино салбарын бүх одоо зохицуулалтыг хийж байгаа юм бүхэл бүтэн механизм ажиллаж байна. А нөгөө талдаа бас яг ингээд илүү их авиасыг үнэлдэг уран бүтээлчдийнхаа дуурах гэсэн одоо тэр үзэл санааг илүү тод илэрхийлэхийн тулд дэлхийн шилдэг кино наадмууд байдаг. За энэ нь болохоор A болон B, C зэрэглэлийн наадмууд гэж байдаг. За A зэрэглэлийн наадмууд болохоор дэлхийн кино продюсеруудын холбоо гэж байдаг. За тэгэхээр тэндээс бол одоо тодорхойлж жил болгон ч юм уу 2-оос 3 жилдээ кино наадмуудад аккредитац өгөөд тэгээд за энэ бол номер 1, 2 гих мэтчлэнээр ер нь бол тогтцсон нэг 10 наадам A зэрэглэлд бол байдаг. Канаас ахуулаад хамгийн сүүлийнх нь Таллини хар шууны наадам гэдэг стандарт энд болохоор оролцохын тулд бол дэлхийн дахинд нээлттэй хийгээгүй байх тухайн оныхоо тедэн сарын тетэнд хийгдсэн байх гэх мэтчлэнгээр кино наадам болгон өөрсдийн гэсэн шаардлагатай тавьсан байдаг. Харин бие зэрэглэлийн наадмууд нь болохоор одоо улсын хотын нэрэмжит наадмууд одоо тийм Москвагийн, Бээжингийн, одоо Бусаныч гэдэг юм уу тийм иймэрхүү наадмууд бол байдаг. Тэгэхээр наадам болгон бол янз бүрийн одоо шаардлага бол тавьсан байдаг. За тэр ч утгаа жанрын кино наадмууд гэж бас байдаг. Энд нь болохоор аимшигын, хүүхдийн, гэр бүлийнч гэдэг юм уу. Тэгэхээр тухайн уран бүтээлч бол одоо
ямар ч кино наадамд бол өрсөлдөж болно. Яг өөртөө тохирсон наадамд одоо өрсөлдөж. Ямар нэгэн шалгуур байна. Ямар нэгэн шалгуур бол байхгүй. Зарим нь одоо төлбөртэй байж болно, эсвэл төлбөргүй байж болно. Эсвэл урагдаад бүр одоо тий таныг авиас таны сайхан киног одоо бид нэр арт өмнөдөө үзүүлмээр ингээ урьж байгаа тохиолдол ч байна. Тэгэхээр ер нь бол яг л одоо кино гэдгийг нөгөө нэг амар өөр ертөнцид гэж хараад байдаг боловч кино ертөнцид болж байгаа зүйлс маань бас адилхан бизнес, дэ соёл урлаг, өрсөлдөөн энэ бүх зүйлүүдтэй ингээд яг л болตก журмаараа болоо л гэж хэлдэг зүйл. Яг түрүүнд бас таны ярин дээр гарч ирсэн 18 оноос 15 оноос ч илүү ерөнхийд өмнө жоохон хөөсөлт үе байсан юм. Ер нь ч залуучууд нэлээдгүй уран бүтээлээ хийх бол тэрийгэ дагаад бас үзэгчд нэлээ байгаа учраас тэд тэр уран бүтээл хийж ах шиг байна тийм ээ. Тэгэхээр ер нь манай зах зээл ер нь хэр байна? Одоо дотоодынхаа уран бүтээлийг үзэж байгаа зах зээл нь ер нь хэр байна таны судалснаар харснаар? За. Ер нь бол яг хаа театрыг театрт хичнээн хүн амынхан хэдэн хувь нь одоо жилдээ кино үздэг вэ гэдэг тэр татамжаар болохоор кино үздэг одоо кино орлон хэр хөгжиж гэнэ вэ гэдгийг судалдаг тийм хэмжүүр үзүүлэлт бол байдаг. Тэгэхээр өмнө нь бол одоо жишээлх юм бол манайч одоо яг тийм 3 сая хүнтэй 2 сая 800 мянгаас ч гэдэг юм уу ингээ өсөн явж байхад бол хүн ам нь жилдээ 1.2 удаа үздэг байгаа л одоо ингээд өсөөд явж исэн. За тэгээ 2020 он хүртэл бол нилээн ахицтай өсөж тээ 1.8 гэсэн функц боёо. Яг зарим ээж аауд нь үздэггүй байлаа гэж бодход одоо залуу хүмүүс нь жилдээ 2-3 удаа очдаг шиг юм уу. Ингээд дунджиг энэ аауд үзэхэд бол нилээ хөгжижсэн. А гэтэл бид нэр 2020-оос одоо 21 он пандемик боёо одоо хинийч тулаагүй одоо гинти өөрчлөлтүүд бол гарсан шүү дээ тийм нөгөө ковид гээд гом болгон театрт очихоо болоо кино салбар ч гэсэн кинон зогсоод бүдээр ингээд нийлж ажиллах ажилдаг юм нөгөө салбарын онцлогоосоо болоод бол салбарын хөгжил бол ингээд нийлээ хумигтмал байдалд бол орсон. За энэ бол зөвхөн Монголд ч болоод байгаа зүйл биш дэлхийд дахинд бол тийм байсан. Гэхдээ бас бид нэр яг тооцоолоогүй нэг зүйл юу байсан бэ гэх юм бол Disney Plus одоо тэгээ Netflix гих мэтчлэн Монголд ч гэсэн олон янзын платформуд тэгээ Lookvu одоо тэгээ MOTV гих мэтчлэнгээр янз бүрийн платформуд бол гарч ирсэн. Гэвч тэнцэн бас л яг ингээд нэг юм юу үзүүлэх вэ? Хин нэг кино хийж л байх шаардлагатай байсан. Тэгэхээр илүү их цомхон студийн одоо production нэг үйлдвэрлэлч гэдэг юм уу? Иймэрхүү зүйл рүү л хамигцсан. Тэгээд дэлхийд дахин бол 20 он хүртэл ингээд өсөж явж байгаад гинт одоо ингээд өөр чиглэл рүү график бол ингээд юм тех шимтэй эсвэл бууралтын юмтай болж байгаад одоо бол эргээд буцаад өсөж байгаа гэсэн тийм зүйлүүд бол харагдаж байна. Ялангуяа одоо энэ жилийн 23 он болон 22 оны сүүлээс ахуулаад бүр театрт нэгдэх кинонууд нь шахацлаад нөгөө хоошоод нөгөө зохиолсон бичсэн бэлтцсэн байсан юмуд маань газ нөгөө үйлдвэрлэгдэл гаргаал жоохон юм машиндах маркийн юм хэлбэртээ орцсон баг шиг байна. Дээр би саяхан бас нөгөө кино театруудын холбооноос гаргасан мэдээллийг харсан чинь Монголд 22 онд нийтдээ сая 300 мянган билет борлуулагдсан 12 тэрбумын эргэлтийн хөрөнгөтэй борлуулалт зөвхөн Монгол кинон дээр байна гэж харсан. За тэгээ ер нь бол Холливуудын кино болохоор 50-50% тэй хэвчлэн кино театруудад байдаг. Яг хуу зарим нэг тэнгис одоо Cinema Next гэдэг юм уу одоо тиймэрхүү кино театруудад бол илүүх Монгол үзэгч байдаг. Зайсан одоо IMAX эднэрт Холливуудын киног үздэг ч гэсэн дундчлаад авч үзэх юм бол одоо бас ер нь 50-50% та гэж үзээд нөгөө төгтөг жишээд үсгэхэд бол нэг 20 гаруй тэрбумын эргэлт төрн кино театрт бол явж байна. Тийм болохоор залуучууд маань юм жижигэн айтхан төсөн билуунууд хүртээд байгаа учраас үйлдвэрлэл яваад байна л гэж харж байна л та. Тийм байна тий. BTV-гээр одоо нилээдгүн бүтээлүүдэд тийшээ өх уран бүтээлчд маань тийшээг нилээдгүү хандлт ихтэй болж хэвэлсэн. Тэгээ үүнийгээ дагаад бас IPTV дээр би бас нэг мэдмээр идэг зүйл хэлгээ. Яг тэр киног одоо чинь би нэг уран бүтээл IPTV-д өчөө тэр киног би хэр их хүн үзснээ яаж мэдэх ёстой вэ тий? Тийм мэдэх цогцолтой байт юм болоо. Яг би өөрөө ч гэсэн нэг кино дистрибьюшн ажил хийдэг болохоор бусад платформуудад бүгдээрээ нэг киногоо өгтгөлтөө. Тэгээд яг хөө Excel-ийн одоо хүснэгтэл хүлээж авдаг сард тий таны киног тед үзчээ гэд кино театруудын хувьд бол одоо Vista Cinema System гэд
одоо софтвер байдаг. Одоо Шинзландад үйлдвэрлсэн. За эсвэл тэрнтэй адилхан Premiere ямар юм бэлээ нэг орсон бас нэг програм байдаг. А тэр програмыг хэрэгжүүлээгүй тохиолдолд Hollywood киноо өгдөггүй. Тэгэхээр манай IPTV-нүүд ч гэсэн ер нь бол яг хав нээлттэй бас ил тод юм каса систем хэрэгжүүлэх бүрэн бололцоотой. А жишээлхиим бол одоо Солонгосын Kobe's Gov CKR гэдэг одоо вебсайт байдаг байхгүй юу? Тэр лөө одоо ингээ ороо харах юм бол бүх Солонгост одоо хамтарч болох бизнесийн студ продакшны мэдээлэл байна, кино театрууд байна, IPTV-гийн одоо real time борлуулалт буюу өнөөдөр миний кино хүн одоо аваад үзэх юм бол шууд тэр нөгөө нэг хүндээ мидэгддэг. Одоо Spotify бас одоо уран бүтээлчтэй шилжих юм бол нэг хүн аваад сонслоо гэхэд Монголд одоо цэнгэлчиний дуу сонслоо гэхэл одоо хин нэг нь notification очиж идэхтэй адилхан. Ийм юмныг бол хэрэгжүүлэх боломж бол байгаа. А тэгтээ тэрийг одоо ил тод болгох ч гэдэг юм уу. Манай одоо нөгөө соёлын ам кино урлагийн зөвлөлийн хийх ажлууд бол бас байгаа ах гэж бодож байна. Уран бүтээлчд мань ер нь цаашд яг хэр сайжрах боломжтой юм. Одоо яавал ер нь сайжрах юм. Одоо зэрэг сайжирж ийж л сайн уран бүтээл. Уран бүтээлч өөрөө тэр сайн байж ийж хийж байгаа уран бүтээл нь илүү сайн болж биднэрт одоо хоногшиж хэдэн 10 жилээр бас үлдэгдэх юм. Боломжтой шүү дээ тий. Тэгэхээр таны харж байгаагаар уран бүтээлчд маань. Яг ингээд уран бүтээлчд бол мэдээж бол мэдлэг чадвар одоо нөгөө орчин үеийн ядаж технологиуд дээр бол ажиллах хэмжээний ур чадваруудтай болох хэрэгтэй байна л да. Яагаад гэвэл бид нар ч одоо урд нь зөвхөн Монголынхоо л одоо телевизээр хитэн кино гарахыг нь одоо хайрцуулж хараалж юм уу дээр үеийнхаа киног үздэг байсан бол одоо бол бид Монголын уран бүтээлч дэлхийтэй шууд харьцдаг харьцуулж үздэг болсон тийм үү. Netflix-ээр тийм кино гарч ийн өө тийм GFX ахад энэ сүнсэн шалгуудлаа юм байна. Худлаа юм дэлбрээд байна. Гэх мэтчлэнгийн нөгөө ур чадвараар нь нэгдүгээрт маш их үнэлж байгаа. А өмнө нь тэр одоо хөөсөрж авах үед те театрт бүр ингээл багтахгүй кино театрт гарч авах үед зарим нь байраа тавиал кино идэг байлаа. Одоо ер нь бол ингээд нөгөө зах зээлийн шалгуураар тесвэртэй хүмүүс нь бол те одоо кино хийгээл мөнгө олоод байгаа том студ продакшнууд нь 10 15 жил болоод ингээд ер нь бол амьдрах арга болсон те. Тэгэхээр энэгээр бол шигшигдэн. Хоёрдугаарт одоо залуучууд бол одоо миний харж байгаагаар бол Монголд одоо ингээд борлуулаад борлуулаад за уушрээл кино зах зээл нь 20 тэрбум байна тийм үү. Гэтэл бид нар Азийн нэг улстай хамтраад кино хийлээ гэхэд Монгол бол 3 сая билет борлуулаад борлуулаад одоо IPTV хүүхд төгшдгүү үзээд тулсан үзээд. Тэгэхэд өмнө нь Солонгосын нэг хүнтэй нэг студ продакшнтай хамтраад хийхэд л тэр бол 50 сая. Индонез 70 сая, Вьетнам одоо хэдэн сая, 100 сая тий. Гэх мэтчлэнгээр бид нар бол одоо зөвхөн Холливуд гэж хол мөрөөдөх хэрэггүй. Бид нар бол Азийнхаа улсуудтай хамтраад том том студ продакшны одоо үйлдвэрлэлийг хийх ёстой. Тэд нар маань биднийг тоон, бид тэднийг тоож зах зээлээ тэлэх ёстой. Ингэж том мөнгө эргэлдэж байгаа тохиолдол ер нь бол одоо ур чадвар хөгжиж зах зээл бол хөгжих ёстой. Ерөнхийдөө бас гадны Азийн жүжигчид бас ганц нэг кинонд ер нь харагдаад эхэлсэн байгаа шүү дээ. Манай Монголын жүжигчид ч гэсэн ерөнхийдөө Аз руу бас гараад нилээдгүү хэд хэдэн кинонод бас тоглоод байх шиг анзаарэгдсэн. Миний сүүлд хамгийн сүүлд харснаар нэг Gateway to the West гэдэг нэг кинонд бол манай их олон уран бүтээлчд явж ах шиг байлээ. Тэгээ энэ уран бүтээл маань болохоор их олон ор хамтарсан байлээ. Өнгөр, Австрал, Монгол өөр хаанд хэл ямар ч холбогд хуран бүтээлүүдч нь илүү их мэдж байгаа ах. Тэгээд би болохоор нөгөө дистрибьюшн бизнес хийдэг учраас энэ кино удахгүй хийгдчихээн, зарагдчихээн, үн хайлтж авах юм байна уу гэж ямар ч хэсэн санал болгоод яваад илээ. Одоо монголчуудын хувьд яг төрөл жанраар нэрвэл ямар төрлийн кино хийгддэг вэ? Бас үзэгчдийн хувьд ямар төрлийн киног илүү их хүлээж авч үздэг бол? Ер нь бол нөгөө IPTV-гийн зах зээл гэдэг юм уу одоо home entertainment болон одоо театрын entertainment юм жоохон онцгой юм шиг байна мэл та. Өөрсдөн дээрээ ч гэсэн бодоод үзэхлээр театрт хүн яах гэж очдөг вэ? Хоёр хүн болцох гэж очдөг. Монголд ч хүүхтэн болохоор гадаа хөтөлцөө яваад иж болтгоо. Заавал нэг байшин дотор л байж байхгүй бол тийм ер нь бас тэгэхээр ер нь хамгийн их мөнгө үрдэг хүмүүс ч юм бол өсвөр насныхан байна. Тэ болцож байгаа залуучууд байна. За нэг гэр бүл хүүхдтэй олоод хаяа нэг боломж алдах юм бол нэг тэмдэглэлт үйл явдлууд эсвэл бүр шуугаа шаагаад байгаа кино үзлийг очиж үзэх гэдэг. Тэгэхээр тэднэрт одоо юу таалагдаж байна те? Тэдний одоо орчинд ямар TikTok мод болоод байна те? Одоо сайн жишээлбэл Netflix-ийн тэр нөгөө бүжиг нилийн одоо юу байлаа шүү дээ. Тэгэхээр
Тэг их мэтчлэнгээр тэр бүх хүмүүсийн үзээд байгаа контент бол кино болон одоо тэр жанрын зүйл нь театртай амжилттай явагддаг. За IPTV-д бол жишээлх юм бол манайханч одоо бүтээн амьдрал мэтэн тий нэг юм ойлсон, хайлсан эсвэл нэг жоохон одоо яг юм хүний юм уу дуртай ч гэдэг юм уу тий драм төрлийн нэг тийм түүрк мүүрк ингээл үшээ авсан эсвэл солонгосны ингээд би одоо жишээлх юм сайхан нэг гоо сайхны газар сууж байхад үйлчлж байгаа хүмүүс ингээл уцаараа кино үзэж суугаад байх. Яг нэг формат тий нэг ингээл ээж нь сонхоогүй болол хүүхд нь бод гэдэг ч юм уу. Чээ солонгос кино үзэж байгаа юм байна. Тэгээд харахгүй ээж мэдсэн. Энэ яг нэгдүгээрт хилэнтэй санаа сонсогч хоёрдугаарт бүр ингээд нэг юм адилхан төгхүүд яваад байгаа байхгүй. Тэр ер нь бол гэр бүлийн сэтэв гэрте байгаа хүмүүс юу дурлахын тэл тийм юм л хэлээ. Ерөнхийдөө театруудаар бас сүүлийн үед бол трейлер төрлийн тийм Монголын уран бүтээлүүд бас нэлээдгүй гарч байгаас харагдаж байна. За маш их баярлалаа танд. Бидний бас ярилцсан хугацаа дууссан байна. Маш олон зүйлийг ярих боловч бас бидний хугацаа маань ингээд тусах гэсэн байна. Тэгээд битээри асууж амжаагүй бас үзэгчтэй хэлхийг хүссэн, зөвлөхийг хүссэн зүйлээ ойл бас тань хэлж болно. За ер нь бол кино гэдэг бол одоо нийтийн урлаг тийм одоо нэг кино ячаал нөгөө тийм шүмжлэхэр ч гэдэг юм уу одоо тийм би тхэн өөрийнхөө юм ил хийсэн ч гэдэг юм уу манай уран бүтээлч нилээ эмзэг хүлээж авдаг. Тэгэхээр бид нар одоо илүү их хөгжиж яхайн тулд зөв бурууга мэдэх хэрэгтэй, өөрийнхөө хаана байгааг мэдэх хэрэгтэй. Тэгхийн тулд бусдаа харьцуулж үзэх хэрэгтэй. Тэгэхээр юм үзнүүд тайл тийм илүү их хэл ус сур. Ер нь бол одоо кино урлаг гэдэг нөгөө техниктэй салшгүй холбоотой урлаг учраас энэ чиглэлээр сурч байгаа залуучууд маань одоо хэлний мэдлэгээ маш их сайжруулаасаа. Тэгэх юм бол дэлхийдээ хүл нийлүүлж чалахад маш ойрхон байна шүү. Жүжигчин одоо дууны найруулагч одоо юу гэдэг нэ энэ кино бүтээлддэг бүх хүмүүс хэл усаа сайжруулж байгаа шүү. Тэ. Кино урлагт бол. За маш их баярлалаа танд. Баярлалаа. Энэ одоогийн манд даварт үзэгчтэй та бүхэндээ гайхалтай сонирхолтой мэдээллүүдийг хүргэсэн болов гэж бодож байна. За өнөөдрийн манд дугаарыг зочноор Соёл урлагийн сургуулийн радио телевиз медиа урлагийн сургуулийн багш доктор Цэнгэл оролцлоо. Танд маш их баярлалаа. Баярлалаа. Та бүхний уран бүтээл амжилт хүсье. Баярлалаа. За хамтын сүүлзэгчтэй мөн мэдээлэл маш их баярлалаа. Өглөө хөтөлбөр маань энэ төрөв өндөрлөж байна үзэгчтэй. Маргааш өглөө хэрэг уулзлаа. Тэр баяр та. Баяр та.